За guys, тэгээд дараагийн бичлэг дээр тавтай морил. Тэгээд энэ удаагийн бичлэгээр би энэ Standoff дээр нөгөө нэг юу яах гэж байна? Үхэхгүй байх challenge явуулж байна. Тэгээд би ер нь challenge авч эхэлж байгаа. Тэгээд эхний challenge ээр бас өөрөө мэдээ. Тэгээд энэ үхэх юм бол тэгээд шууд бичлэг дуусна гэдэг ийм challenge хийж байна. Тий. Тэгээд яа. За, city руу ороод ирэхье. За, мэдээж энийг авна, scout авна. Гэхдээ scout-ыг бол 5 7 гэдэг юм лээ. Би бол тэр CS 2-ын бол scout гэдэг болохоор тэгээд scout гэж дуудчих. Угаасаа тэгж дууддаг. За чи. Төмөр буудаш. Яа, төмөр буудахаа больё. Яа. Better miss you. Тун энийг нь боловсчих. Нэг унагасан. Хоёр дахь байна уу? Хоёр дахь. Хоёр дахь алга дөө. За, одоо scout авна. 5 7 буюу scout. Би skin ээ зүүгээгүй байна. Би тэгээд attack дээр бас P350-аар тоглодог. Тийм. P350 бол бас нэлээн сайн буу. Дун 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 дун. Ээ, ёо гөлөг. За, ингээд энэ хоёр бичлэг дууссан хүмүүстээ баярлалаа. Тэгээд лайк болон sub дараарай. Bye bye.